Сайн байна уу? AM Concept Store-оос өнөөдөр танд street болон өдөр тутмын 8 look ийг санал болгох гэж байна. Барь свитер цамцны Balenciaga логог ташуу зураасаар оруулсан нь цээж хэсгийг жижиг нарийн харагдуулж байгаа юм. 2019 оны runway дээр танилцуулагдсан өвдөвч болон тохоочны деталаараа онцлог энэ загвар нь спорт хувцсанд хувьсал хийсэн гэж үздэг байна. Өндөр суудалтай өргөн джинсэн өмд нь хагас түрийтэй өсгийтэй гуталтай хөлийг урт харагдуулж тэгжийн хэрнээ street ийн маягийг бүрдүүлж байна. Өдөр тутмын дараах look үүдийг санал болгоё. Balenciaga элсэн цаг хэлбэрийн эсгүүртэй пальто нь тэгш хэмийг үүсгэж, бэлхүүсийг илүү тодотгож, цэгцтэй бөгөөд зөв биеийн харьцааг үүсгэх юм. Сувны логонд ашиглагдсан хар өнгө болон цүнх гутал нь энэ төрхийг эмэгтэйлэг бөгөөд илүү шийдэмгий, хүчтэй харагдуулах юм. Футболкны цагаан хэсэг нь барын хатгамлыг пиджактай уялдуулж өгч, харих хүзүүнд бандуу альчуурыг зүүж өгснөөр цоглог эрч хүчтэй харагдаж байгаа биз? За мөн хүрмний урт нь ерөнхий биеийн харьцааг илүү урт бас өндөр харагдуулж өгч байгаа юм. Бэлхүүсний шугам доор байрлах даашинз нөмрөг хэлбэрийн хүрэн болон түрийтэй гутал зэргийг хослуулснаар ерөнхий төрхийг чөлөөтэй хэрнээ эмэгтэйлэг болгож өгч байна.